эсөө. За, Кимото байна. Тэгээ дахныгаа шалгаж чадсан маш их баяртай байна. Өнөөдөр хэвэл юу хийх вэ гэхээр Deep Pocket тоглоно. Энэ тоглоом яг яг тоглоом байх гэхэд ер нь Vlogs удаа ажиллахаа. Гэхдээ хэцүү үжиж болно заяа. Аа, уд нь толгон level гэж заяа. Энэ power гэдэг энэ level заяа. Тэгээ толгон байгаа. Аа, хэцүү зүйл нь юу гэхээр би одоо ингэ гууд даалаа төгөх юм бол чичээр хүчдэг. Бүх юм алдна. Дахиад нэг level зэглэн заяа. Тэгээд тухай ойлгох нь хэцүү гэдэг. Атаг жихи тац юу гэж хамаалах хэвээр. Эхгүй бол зөвхөн тац заяа. Амар авахгүй юм аа мархан. Тэр бас нэг их хэрэг цохох юм байх хэцүү заяа. Заага би левел хийчихлээ. Тэгээд энэ тийм кад байгаа. Тэгээд каднаас сонгоод энэ одоо хилт бэ гэж нэг амин хүн гэж байна. Амин гэсэн гэж байна. Аа, энэ тийм хүн л байгаа заяа. Мост нон шат дээр бас нэг шат нэг шат хэлчихэж байна. Тэсний дивэж гэдэг чинь одоо энэ скил заяа. Яхан хөт байл скил гэсэн үг. Гэтэ одоо одгонд скил хийггүй. Аа яг тийм л хөтлөв. Яа ит. Тас хатаж. За, цагаач. Хараа. Аа яг тийг юуж дуудсан юм бэ? Зайла. А за. Аа, энэ цаг чи одоо бас void alt гэж байгаа. Тэр нь одоо bounty авах гэж байна. Жогоо байж байгаа шүү. Ганц л хүн одоо bounty аваа. Зэрэг их цугаа гарна. Дэвц гэж. Аньсэвш. Чин хүчтэй гэл үү? Одоо нэг жаргалчих юм бол ер нь
энэ боллоо, энэ амьд цаг болохгүй шүү дээ. Болч энэ тийм хамгийн л та. Мэдээ амьсаа бол. Оо. Цагаан л шүү дээ. Бойд болохгүй шүү дээ. Энэ одоо бойд болохгүй одоо даа таа. Тэгээд одоо та хөөх болох шүү дээ. Тэгээ нэг юм чухал. Эчээ баа. Галаа идэмжлээ. What? Оо, надад та. Ок, ок. Тэвэл явчих. Окей, за бараг хэлчихлээ. Яа, гац залаа шүү. Гэтэ энэ малгай эвтэн шагаад болж байгаа. Гэтэ энэ малгай биш үсэн шүү дээ. Так. Эхлээд та эхлээд хажаа. Тэгэхээр тоглоё гэсэн үг энэ тоглоом 400 рубльсаар зардаг. Олон яг хатгийн хөдөлтөд авч байгаа юм. Энэ хаасаадах байхгүй бол гойт болсон. Би энэ тоглоом 3-аас тоглож байгаа. Тэгээд өөр дээгүй шин л та. Энд монголчууд тоглодог бол энэ гоё л санагдсан та. А пенис талхас. За таас эднийг алч галынхаа аяг авахгүй бол тэй төлөө одоо ингэ 10 энэ тоолцоод shine гэж болно гэсэн. Одоо би энийг яг бүгднийг ингэ таавлаад ирсэн байгаа. Тэгээд эдгээр нь одоо багасад энэ 20 минут болно гэсэн.
Заавал аав хэрэгтэй. Тэгээд левел ахицсан минь нэг ихсдэг байхгүй. Тэгээд нэг левелтэй багт нь ойлгос эхлээд хоёр левелтэй багт нэгээс эхэлдэг байхгүй. Тэгээд яг 11 бед гараад болж байгаа. Оол нь гэж одоо гэж бодоогүй юм байна тийм ээ. Нөгөө нэг яг саний хөвсдөг гадас чинь тийм. Саний газар саний хөвсдөг гадас шүү дээ хөвч юм. Аг. Саний газар би парамлах юм бол миний энэ мэдэн үг гэсэн хэсэг хамаг хот хэсэг байхгүй. Энэ тийм үг гэсэн үг зөв юм. Эх тийм үг юм. Тагас мэл шигтэй гэж хэлдэг. Шигтэй гэж хэлдэг. Шигтэй. Шигтэй. Окей. Очин тав. 26 гэж байна. Энд 25 болох гэж байна. За. За, тэгээ энэ гой гой олчихос тэ 26 26. Одоо хэвэл яг юугаа хэсэх вэ гэхэд энэ төрөнд багаруу. За, бас галынхаа хэсгэн дээр таа. Тэгвэл баг энэ хойно хойлын зэрэг хэсгээд явбал хамаагүй амар болох гэж байна. Тэгээд үгүй хаана өгчих вэ? Аа, чи бизнес хийх юм гэхдээ. Энэ скоч юм шиг. Оо баярлалаа баярлалаа. Эс найцгүй юм байна. Чи найцтай баялаг гэж утсан юм шиг. За, одоо хэдүүлээ яг юу хийх вэ гэдэг нь штэ. Флем чармийнхаа хөвжүүлтийн юм ямиг аванд. Тэгээд бас вилпагийн хөвжүүлтийн юм аванд. Тэгэл хэн болоо юм бэ? Мэс үүдэхтэй очисон хэдүүлээ яах вэ? Хүмүүс суустай шаргалцах уу? Бас экспийн дэ. Орн хэдүүлээ void болох юмсан бол надад тааш тийм тим юм байхгүй. Аван таван кэл хийгээд нэг дуусчих яах хэвэл та. Жинк хүн аван тава даалаад. Void болох гэдэг нь нэг баг таа болдог байхгүй. Үчиг аваг аваа. Бас нэг байт бас болцсон байх юм лээ. За хүмүүстэй алцаа хараа нэг уучлалт авах байна. Гэт. Алууч л дээ. Mm.
Энэ шалгалт байж байгаа юм. Энэ байх үү тийм ээ. Гадны хит. Шийдчих таа хаша би төсчлөө. Цэбаана. За цаа тавшгүй. Ингээл л гээчлэг хэвчтэй. Шоколалч гадаг гэдэг. Шот хэвчтэй. Яй. Оо, 5 мастууд юм гэж шүү. Цаач яа. Аа, биш үү. Цаач гэж дээ. Ламаг яагаад тас гэж юм бэ? Чамайг тгш мэдэх штэ.
Та нар биемтэй алдчих юм тийш очиж алдчихаж. Яагаад энэ салт алдчих. Яг энэ цотго. Биш ярьдаг юм хаана. Ни хийх шиг байна. Окей. Есть какие-то вопросы? Ой, я твой пучина. Пошесть. Я. Ганцхан өгч байна.
오, 됐어, 괜찮아. 에이, 있지. 아이, 그치, 그치. 정말 훨씬 쉽다. 난 그때 좀 못해요. 오 마이 갓, 나 미친 것 같아. 걔는 카츠차야. 따라서 그냥 자자 시리가 더 넣을 때는 이게 또 쓰지. 아 진짜 일라 봤어. 삽스크라이빙이네. 이게 따라가면 시리가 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 따라가